Жишээлбэл, Жанжин Сүхбаатарын оруулж хэлэлцүүлж ирсэн нэг асуудал байна. Энэ хавар болоод махны үнэ өсөөд ингээд дамлаад одоо ингээд ард иргэд аягүй хүнд байдалд байна. Тийм учраас одоо намар мах бэлдээд зойронд явж хадгалж байгаад хавар буцаагаад зав. 100 жилийн турш ямар ч өөрчлөлт байхгүй явж ирж байгаа. Мах чинь үгүй стратегийн бүтээгдэхүүн байхгүй. Харин тийм. Үгүй, хамгийн гол нь 100 жилийн энэнийхээ шийдлийг бид нар одоо болтол олж чадаагүй. Данзан Сүхбаатар хоёр хэлэлцээ сууж байсан, одоо тэгэл Зандан шатраг яварлаа гэж ярьдаг гэсэн. Яг тэрийгээ хэлэлцээ. Ямар ч ялгаагүй л байгаа юм л та. За, тоглох нь яг. Гэхдээ амьдрал нь тийм адилхан байгаа байхгүй. Заримдаа бас ингээд юу ч гэдгээ Манлайбаатар Дамдинсүрэн одоо дээд хурал дээр согтуу орж ирээд тэгээд нэг нөхөр нөгөө чинь нөгөө дахиад согтуу галзуу хүрээд ирлээ гээд. Энэ манай хурлыг аягүй санагдуулж байгаа. Тэгсэн Дамдинсүрэн миний согтуу явах маргааш өглөө гарна. Та нарын тэнэг хэзээ ч арилахгүй байгаа. Яг манай. Наа чи яг бас нэг хараа биш ээ. 2000 оны парламент дээр бас яг нэг юм согтуу гэснээс бүтэн сөрөг хүчтэй бүтэн банданг нь нутгасан шин. Нэг ялгаа.